За баярлаа. За өнөөдөр 162 мянган төрийн албан агчид ажиллаж байна гэж байна. Тэгэхээр төрийн албаны тухай хуулийнхаа дагуу үндэслэл журмынхаа дагуу өнөөдөр төрийн албан агчид төлөөлөлөө хогцруулах, томилох асуудал хуулийн дагуу явагдах ёстой гэж үздэг. Нэгэн тал тэтгэврийн насанд хүрсэн бол чөлөөлөх л ёстой. А хууль бос төрийн албаны тухай хуулиа зөрчсөн бол Ястчон дүрмээ зөрчсөн бол тэрийг халах, чөлөөлөх, солих, огцруулах зүйл яригдах ёстой. Өнөөдөр 162 мянган төрийн албан агчийн нэр хүндээ унагч байгаа энэ улс төрчдөг хэл хахуул авдаг энэ улс төрчдийн хууль бус шийдвэрийг биелүүлдэг ийм төрийн албан агчид цөөнгүй байгаа. Үүний тод жишээ бол шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллага гэж би үзэж байгаа өнөөдөр. Өнөөдөр шүүхэн шийдвэр биелүүлэх байгуулгын шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын дарга ядамд орж хур тэр дэд дарга тэр хос баяр нар нь өнөөдөр эрүүл мэндийн яам хууль зүйн яамныхаа хоёр сайдын тушаалыг хэрэгжүүлэхгүй хүний эрхийг зөрчөөд байж байна. Өнөөдөр энд хүний эрхийг зөрчиж байгаа асуудалтай холбогдуулаад 25 ээж өнөөдөр үсгэлэн зарлж байна. Өчигдөр 2 ээжийн биеийн байдал муудаад нэг хүн ухаан алдаад ингэ явж байна. Гэтэл өнөөдөр бид хууль тогтоох байгууллага өнөөдөр төр нь өнөөдөр хайхарахгүй шүү дээ. Ээжүүд тэнд өлсөөд байна шүү дээ. Тэр төрийн албан агч нь хайхарахгүй шүү дээ. Өнөөдөр иршөөдөг төмөрнөөс болж эмнэлэг шилжүүлэхгүй асуудал яригдчихэж шүү дээ. Өнөөдөр хүний аим үнэтэй юм уу? Өнөөдөр төмөр тор үнэтэй юм уу гэж би хэлмээр байгаа юм. Дээр нь шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын тухай хууль дүрмзээ хүний эрхийг зөрчдөг тухай өнөөдөр хүний эрхийн комиссын илтгэл хүний эрхийн дэд хорооны ажлын шалгалтын явцад тогтоогдсон шүү дээ. Ажлын байрны бэлгийн дарамт гээд удаа дараа гарсан байлаа шүү дээ. Яагаад энэ байгууллагыг өөрчлөхгүй байгаа юм? Яагаад энэ өмнө нь 20 гаруй жил энэ 20 байгууллагаар явцсан ийм хүмүүсийг байлгаад байгаа юм? Төрийн албан хаагчдыг томилло жил бүр шалгалт авлаа л гэдэг. Улс төрчдийн захиалгаар энэ шалгалт нь хэдэн хүн нь өнөөдөр ажилд ороод хэдэн хүн нь өнөөдөр ажилгүй байгаа юм. 2 жил болоод тэр хүмүүс ажилд орч чадгүй бол дахиад шалгалт өгдөг шүү дээ. Дахиад боо мөнгө эргэлддэг шүү төрийн албанд. Тэм учраас би энэ асуудал дээр төрөнч тэр төрийн албан хаагчданч тэр томилж байгаа нүхтүүдэнч тэр өнөөдөр энд тал дээр анхаарах ёстой. Тэр ээжүүдийн асуудал дээр илүү түр анхаарах ёстой. Эмэгтэйчүүд энэ дотор илүү анхаарах ёстой. Өнөөдөр улсын хурлаг эмэгтэйчүүдийн бүлгээс төлөөлөл очсон. Хүний эрхийн дэд хорооноос өнөөдөр төлөөлөл очсон. Монгол Ардын намын инх төвшин дарга очсон. Тэр хүмүүсийн дээр сэтгэл санаа сэтгэлээ илэрхийлээд орсон. Яагаад өнөөдөр төр энэ тал дээр дуурахгүй байгаа юм? Тэг хүний аймнаас өнөөдөр эрсдэх юм бол хэн хариуцлага үүрэх юм? Энэ хууль дүрмд зөрчиж байгаа төрийн албан хаагчаас болж хүний аймнаас эрсдэх юм бол төр хариуцлага үүрэх юм уу? Тэр хос баяр ядамд орж н хариуцлага үүрэх юм уу? Би тэгж асуумаар байна.